Эрхэм хүндэт нийслэлийн иргэддээ сар шинийн мэндийг дэвшүүлье. Улирч буй гахай жилд та бид нийслэл Улаанбаатар хотыг хөгжүүлэх нийгэм эдийн засгийн зорилтыг хэрэгжүүлэх хүрээнд зам дэд бүтэц бүтээн байгуулалтын томоохон төсөл хөтөлбөрүүдээ хэрэгжүүлсэн, Улаанбаатар хотын агаар хөрсний бохирдлыг бууруулах ажлын хүрээнд сайжруулсан түлшийг иргэдийн айл өрхийн хэрэгцээнд хэвшүүлэх ажлыг амжилттай хэрэгжүүлж утааг дорвитой болгосон, Улаанбаатар хотыг 2040 он хүртэл хөгжүүлэх хөгжлийн ерөнхий төлөвлөгөөгөө боловсруулж улсын их хурал засгийн газарт өргөн барьсан, орон сууцжуулалтын хөтөлбөрийг шинэ шийдлээр хэрэгжүүлж эхэлсэн зэрэг амжилт бүтээлээр дүүрэн бүтээлч он жил байлаа. Харин урин хавар айлчлан ирсэн энэ цаг үед дэлхийн олон улс орноор урдцдаа тархаж байгаа шинэ халдварт өвчнөөс өөрийгөө болон нийт түмнээ сэргийлэх, хамгаалах хариуцлагатай өдрүүд үргэлжилж байна. Угтан золгож буй хотол төгс хэмээх шороон хулгана жилдээ иргэд та бүхнийхээ идэвхтэй оролцоо, эх оронч хандлага, иргэний хариуцлага, бүх нийтийн оролцоотойгоор эрсдэлтэй цаг хугацааг даван туулж ирээдүй рүү чиглэсэн ажил амьдралынхаа томоохон зорилтыг амжилттай хэрэгжүүлнэ гэдэгт би эргэлзэхгүй байна. Энэ цаг үед Улаанбаатар хотынхоо шийдэл бодлогыг үргэлж дэмжиж хамтран ажилладаг нийт иргэддээ, нийслэлчүүддээ төдийгүй нийслэлийн шат шатны байгууллагынхаа ажилтан албан хаагчиддаа чин сэтгэлийн талархлаа илэрхийлье. Олон улсад хурдтай тархаж байгаа аюулт халдварт өвчин манай эх оронд тархахаас өртөн сэргийлж үндэсний аюулгүй байдлын зөвлөл, Монгол Улсын засгийн газар, салбарын яамдууд, нийслэлийн засаг даргын тамгын газар, нийслэлийн онцгой комиссоос шаардлагатай бүхий л арга хэмжээг авч хэрэгжүүлэн ажиллаж байна. Олон улсад асар хурдтай тархаж байгаа аюулт өвчин манай эх оронд тархахаас урьдчилан сэргийлж төр засгийн бүх шатанд өндөржүүлсэн бэлэн байдалд шилжин ажиллаж байгаа энэ өдрүүдэд нийслэлийн иргэд оршин суугчид та бид хулгана жилийн сар шинээ угтаж байна. Монголчууд бид амны бэлгээс ашдын бэлэг, хувьтай хүн хулгана жилийг үздэг хэмээн ерөөдөг өө. Тиймээс нийслэлийн иргэд оршин суугчид та бүхэн ерөөлтэй сайхан үгийг хэлэлцэж сар шинээ гэр бүлээрээ өндөр хариуцлагатай угтаж айл хөрстөө зочлохгүй, олноор цуглахгүй, мэргэжлийн байгууллага, эрүүл мэндийн салбарын зөвлөм зөвлөгөөг сайтар дагаж өөрийгөө болон бусдыг эрсдэлээс хамгаалж төр засгийн шийдвэрийг биелүүлж хариуцлагатай сар шинээ угтахыг хичээнгүйлэн хүсье. Хотол төгс хэмээх хулгана жилдээ нийслэлчүүд та бүхэн маань энх тунх эрч хүчээр дүүрэн байж ажил амьдралын амжилт бүтээлээр бялхаж явахын өлзийтэй өрөөлийг өргөн дэвшүүлье.